10000 насаа цохой зодоод барьж өгсөн дээр зодоод байд их хэл хэрэгтэй. Эмсэлүүдтэй рүүнтэй явж байгаа. Гурван батар ойрхон явж байна. Нэг талаасаа центри байгаа байсан. Явцрыг харсан. Явцрыг цохот орсон даруй явцрыг жоохон зайга барьсан. Экосистем хоёр баатар дээр родон дадар явж байгаа дээр сууд байда зосоошлсон. Маш өндөр өвдөлт цэцэн нөхөд мракси цэцэг дөрөвд өгчлөө. Матуг. Уустач матуар үхээс өмнө Вихаг алчсан. За явцор маш багцтай байгаа даа. За явцор урхан тодорхой болж өгсөн. Дагарта зайга барьчихлаа. Явцор. Ягод. 25 тун удах гуурлаа. Оми меслээ юу нь бол аваад байдаг. Үе рефрешер гэнэ үү? Тэгэхээр би рефрешер за 2 удаа эргэлдээд үлдээх боломжтой очлоо. 25 удаа талд ер нь ойлгомжтой байлгүй дээ. Эклипс менеста. Олон зам дээр. Олон зам дээр биби. Биби дээр. Мэрэкэн Джейч. Оми месл нэша дээр. Биби уртаа. 10 секунд бикэ дээ. Роден тандрыг ирлээ шууд станыг оруулсан. Эклипс дэмэж үзүүсээр байгаа. Сэрэг хэрэгтэй байна. Бикэ дээ. Зайга барьсан. Эмси аюулгүй очин удаа. За ор бай ашигтай дахиад. Ерхэтэй уйлтаа эргэлсэн. Хоёр суппортыг нь устарчлаа. За суппортгүй баатар дөрөвд бол гарах ёстой байдаг. Мэрэкли бариад авчичээ. За бикэ бигээ дараад. Ер нь сататкан бэлэн байгаад байгаа. Чи чи зүгээсээр байбек хэрэглээд ороод орчихсон. Эклипс дахиад эргэлдэгч юм уу да? Тийм байх шүү дээ. Мэрэкл. Сатанка дараад цаа ерхэт бол дүүрэн болож байна. Чи чи. За аваад явчихж байгаа юм байна. Бризл бэк. Ганцаарх надаа. Сай уртад авчихсан. Биби гүйцэж байна. Team Secret. Дан дээр ялдаг байгууллаа. Бэфронт төгөөд ордорсон юм маш хүчтэй дэмж байла. МС юу ч гэсэн яга барьчихсан. Доод талыг нь юу цөмлөхөд байна да. Бэмбик би юу 8 секундтэй Америкт руу өсөд ороод ирчихсэн. Лаки шот олоогүй. Фишер. Энэ шиг жоохон багцтай байгаад дахин станыг оруулсан. Өсөд ороод ирсэн. Бик би дараа зодтолтой сонголтыг хийсэн. Америкт үстэй дэмж үзүүлэх хэрэгтэй байгаад байна. Нэша хэр маш өндөр хөвдөөр ер нь цусаар өгдөг байсан. Нэша амжилтаа устгасан. За Виха нүү татаа хүмүүсийн анхаарлыг татаж байна. За рефреш ашиглажсан Эклипс бэлэн байгаад байгаа. Явцараа алдсан бол Эклипс Виха лоо шиглээ Вихаг устгасан. Чи бас алдчихсан байгаад байна. Куроки ер нь л үр дүнгүй болсон. За нэг байбек секретийн талаас МС-ийг алдчихсан. Team Secret. Мэрэкл ганцаар ингэ нүдэгэд байсан. За юу ч гэсэн Куроки ороод ирлээ. Secret-с бүх хүмүүс нэмэд байна. Нэг байбек хэрэглэгч гисэн. За Jericho-ийг бол хангалттай задаж өгөхгүй л байгаа даа. Divine Reaper-тай дэж тийм ээ. За доогор нь аваад Secret-ийн голын замаар дуусахаар шийдсэн. Олын замаа цэвэрлчихсэн. Хоёрхан баатар эсрэг талд нь байгаад байгаа. Wave-орондоо төгөж орж ирээд Home Immense-ийн зогшсон Tower-ыг задаж байна. Kuroko-гийн үед уг нь бол үлдэн бэлэн байгаад байгаа. За нэг таврыг нь бол устдсан, хоёр дахьыг нь зодож байна. Зүгээр хайргуу дуусахаар бараг чичирхээр шийдчихвүдээ. Трон сүлжчихлээ. За Miracle одоо байгаа бүх юмаа л хийх ёстой. BKB дарсан, Satanka дарсан, зодолтоод өгсөн. Nisha бүр ширлээ, төвийг нь зодсороо дуусглаа. Зодсоор, зодсоор, зодсоор дуусгасан. 48-50. Team Secret. За Miracle дээрээс яах гээд байна? Ай арах ууш тий. Ер нь л Miracle бол энэ ямар ямар баатрууд байгааг мэдэхгүй. Матуг яг дээр авчсан ба ээлдээ зосолсон юм надад шууд орно. Өлтөө дааж амжаагүй. Каст. Уу, Miracle-ийг онтоллаа. Баяртай exorcism дарагчсан байгаа даа. Үгүйхэ. Урагшаа гарч ирж байна. Rapture төрчихсөн. Ер нь л гүүхэн бол бас өгөтөн. Дэмэжийг авч байна. За чиийг сайлансдаж байгаа цохоод өгсөн. Гэхдээ чиийг одоо бид нар унаагүй байгаад байна. За чиийг гүйцэж гисэн. 2 кил секрет дээр. За папи гарах орлого ирсэн. 2 баатартай шакал орчихсон. Эндээсээ корокийг алж чадсан. Ари виха маш хурдтай цохож байна да. Бүү бурхан минь нээш. Оо гот. Э корокий л мату анхаалаа андуулсан. Шууд бид нар сонголтыг хэлсэн. Бүд драйд нь дунчглаа. Team Secret. Иргэн гэрэлт. Ийм л холос л юм да. Энэ бол Jinka Elder ялангуяа Dragon Tail төрчихсөн байгаа. Хүнийг бол гараад өчгөр.
Их юм ине, их юм ине, их юм ине. Юу дээр зогсоосоо Ремнант чиглүүлэх гэдэг юм. Ремнант нэг Аста хамт орчсон. Лотус орны үйл нөгсөн үйлдэл дараад тохиолдлын орлого хийсэн. Өндөг байгаад байгаа. Өндгийг нээша зогсох хэрэгтэй. За Мату. За энийлж аваад өндгийг устгасан бол Miracle маш өөртөө дэмж авч байна. Эйжис нь унчихсан. За Матугийн үед харин цус мана жоохон багтаал байгаад байна. БКБ эргэжсэн байгаад Гаста. Оношта болох чадаагүй Shadow Strike ороод ирсэн, Swarm явж байна, Vision-тэй болоод авсан, Remnant-аар орчглоо, хүртэ цогтой хийсээр байна, Miracle, Shishit дараа тарин Nishal дүүгсэн, Hurricane Bike-тэй зайгаа барьсан, хоёр талаас Centurion үнд, за, Labs хэрэгдэж өгөө, цусыг нь дүүргсэн бол, за, V-хайг зодох нь буруу гэж үзээд, ухтайгаа орлогыг хийсэн, за, хараатайгаа бололтой, ямар айлчтай дайм бэ, за, Матугийн үед харин Nishal гараад явж байгаа, за, Nishal-ийн араас нэгсэн байна, V-хай унчлаа, адаас нь Miracle явж байна, Team Secret. Дүрүн Баатар. Оо. Зөндөрлөг хэсэг дээр нэг талаас Варта байгаад байгаа. За MC Remnant нь дөрчсөн. Тэр хавас ер нь бол Баатар ирж байгаа гэдэг мэдээ. Сентригээ зоо бэлдсэн. Хоёр талаас сентриг зоосон. Сентриг дүү анхаалал хандуулах нэг байхгүй. MC урдаа гараад өгчихсөн. MC damage үүдэг авсаар байна. MC. Трэнтлиг байсан. Let's orch it. Маттук. Стаас нь гараад өгсөн. GH өндгөө хэрэглэх шаардлагатай болсон. Өндгөө анхаарал хандуулах хин нэг байхгүй байгаад өндөг босох нь ойлгомжтой. За Курокиг барьж аваад, за Курокиг удаар Вендра ерөөсө байдаггүй. Сайхан эргэж ирсэн. За Мэг цаашаа үсрээ гарсан. Чи эч секрет тавта цаашаа гарсан. Куроки энэ дэ өгч байгаа. Явцор лэпс. Оо, хоёр баатар дээр сайленс, нэг нь БКБ-гээ дарсан. Матугийн үед их багцтай гарч явж байгаа. Эргэж харснаар өөрөө унсан бол Мэгли үед их багцтай байгаад байна. Заа, төхөө очихсан байгаа. Өөрөө дэмж үүдэг авсаар хагаад бараг л унаж авсан да. Miracle гүйцэлчлээд Team Secret нийтдээ 3 кил хийсэн. За Ниша их багцтай байгаад энэ чиийч болон Виха нар 4 баатрын эсрэг байх юм гэж чадахгүй нэ. За одоо гүйцэтээ Ниша жоохон хол байгаад байгаа да. Их зэн. Куроки дээр хүн дэгдээд бууж иж байгаа. Адис блэдэ цогт их гэсэн юулыг ашиглаж байгаа. За гарах боломж оролцсон Куроки аюулгүй. Sonic Wave дээр хараа. Корокиг алжглаа, байбек юусэн байхгүй. Нигма. За урдаа гараад ирчихсэн. За эдэ цохилтыг хийж лайбстай буцаасан бол өндөг эргэлэгцэн. Секретийнхэн жоохон зайгаа барихаар шийдсэн. Өндөгнөөс эргэдэл гараад явсан. Эмси зодсоор байна. Эвслэдэг таарч барыг өөрсдөнд өөрчилж авсалчсан. Хоёр гэдэг секретийнхэн байна өрөлдөөсөн дахин өндөг дарагдсан. Зайг амжилттай. Гүйцэд чадсан бол залуулаа Мату зодсороо гад алжглаа. Папи станд өрчгсөн байсан. Станса гараа зайгаа барьцгаж байгаа юм байна. Агарт өндөрлөг хэсэг лөө гарсан. За энэ зүгээс байбек ашиглагдсан бол хөдлөөс оо. За. Тэ. Өртөө цохилтууд Орса дээр. Орса гээд үлдээ эргэлжсэн байгаад байгаа. Miracle. За Нишагийн хувьд бол уртаа гараад зодтолтой одлоо Dragon Tail ороод ирчихсэн. Араас нь залгуулсан эсгүүд хэрэгтэй байна. Lotus ортой байсан болохоор юм хийсэнгүй Miracle. За Нишас игсэн Miracle-ийг зодоод ерөнхийд бол устж явж байгаа бол Би-хаа галаа ажиллаа. Ээжэс нь унжуулсан UMC тэмдэг зүг зүгөө зогсож аваад өгчсөн бол за Miracle үлдээх бай. Юу шууд дараад уртаахан орлого хийсэн. Miracle зугатаж чи чи сайленс сухсан яавч зогцуулж байна. За хөлтүүд маш өртөгөөр орж Курокиг зогцуулчихсан чи чиг алах гэж оролдож байна. Өндгөө тавьсан. Хоёр батар нийлээ цохоод өндгийг устгах чадхгүй нөгөө талдаа арай уурсаа үлдээ хэрэгтэй тэмцэлдэж бай зодтож байна. Олон батар байгаа болохоор барахгүй байгаа дай дахин өндөг ашиглаад сандрай хэрэглэгдсэн. Miracle өгнө бол унаагүй байгаад өндөг сэхэх хэрэгтэй байна. Өгнөс ихсэн Miracle багцтай үгсэн өндгийг нь харин дөрөв батар нийлээ за энэ сар нүшэг устгасан. Өндгийг нь зодсороод устгачлаа. 5 батар. 6 кил. Уу. Үгүй ээ. Яг хэвч тэм зодсон MC гэж гсэн. Тэр устсан бол ээжсээр төрж байгаа. Miracle өгч байсан. Сайлгастай байгаад байдаг. Өөр явны зүйл байгаа гэж бидээ төгсөө үстэй дарсан. Тэр нیشаг алахыг өгөх нь бол хүсэж байна. Нیشаг барууд шатаа бидээ харсангүй дээ. Матуу дээр лайвс орж ивэ. Матуу гэргээд одоо аварсан ба шууд өндөг гэргээдсэн. Өндөглөө анхаалаа хандуулж байна. Зогсоор хагаад өндгийг нь устгачихсан. Гэхдээ матуу гүг нь бол нийгма багийнхаа устгаж чадсан. Папиг алчуд бүр гой олчход байдаг. Арай амцсангүй. Нیشаг харин зодоод өгсөн бол нیشаг сатанка дараад байсан. Баш өндөрөвтэйгээ цусаа нөчгөлөө нیشа. Аюулгүй гэж хэлж болохоор оо май гад Team Secret. Цай ултра кил.
Дэмэж бол үнэндээ л аимшигтай. Нэг дэм дээр 14,000 дэмэж үү. Шууд төвдөө тэгээс 3 баатар хамгаална. Америкд руу стандарт ордерсон. Шууд үстэй ашигласан бол эмс гэдэг үү. Одоо таасаж байна уу? Рашертэй. Америкд дөрвөн эсрэг за лайвсад үндэл л гавсараа дууслаа. Ингээ тим секрет. 2-0-оор цовруулж эргүүлж байна. Одон батраа төлөд орсон Nightmare-тэй зогсоочглоо. Өчлөлт гарч байгаа. За шуу дээр бэлтэн дуусны дараагаар Fins Grip Forge гэдэг үзэлсэн матурхтээ батл хөргийг авчлаа. Паста Сентаврыг шидээ. Хойцгонд стан дээрээс нь Remnant ордсон. Nightmare таврах ордлогыг хийсэн. Ор бас эргээд өчсөн байгаа. Виха гүцэлсэн. Хоёр батыг хоёулаа нийлүүлсэн авиланчд бас байгаад байсан. Хоёулаа стик дээрээ дэрэгэд олчихсан байсан бол заа. Аа чи рутлэгчлээ. Rancid. Папи гүцэлсэн. Зайг шидээд ерөөд аврах орлогыг хийсэн бол уурсан ороод ирсэн дайнд руу чиглэлээ. Викредэхан. Матуу олны спорт өртсөн бол Нишаг. Мэкл алж байна. Дараагийн байлгаа чиглэлсэн. Матуу олны олон замын скорыг ороод ирлээ. Нэг нэг барьж авч чадах уу? Папи л чиглэлтэй. Уранбатар дээрүүд. Aggressive side дээр Горохиг цагсараад устгасан матыг үүдвэл тараахан байхгүй байгаа да. Хоёр батар дээр Astralis-тэй байвлын чулан тоос. Team Secret. Вихад чичдэг байгаад байна. Нишаг бэлтэн дээр Котли бэлтэн дээр бол амжилтаа устгаж чадлаа. Secret-ийнхэн бол зогсохгүй байна даа. Зогсохгүй байна. Боломж ивэл алтан ална. Харин тото талтай авцсан уурсаг бодтой. Син чи эмпер 15 левелтэй явж байгаа. Юу болоод байгаа юм бэ? За, сүүлийн дамж чиж болоо. Өсөлт өдрсөн. Dream Call. Earth. Earth. Эмс билэттэйгэр. Dream Call-д эмбл оруулж ирчихсэн. Nightmare гарчихсан. Авиланч болон Toss хэрэгдэгцсэн. Quark-ыг оруулаад ирчихлээ. Miracle-ыг алаад бонусанд нь Quark-ыг нь явуулсан. Үгсэн дэрүүдээ buy back хийж байна. Лэмэлэй хоолэр модыгаар спам дэж байна. Секретахан. Секретахан бол үнэхээр илүү байна. 2018 онд Монгол илүү байсан бол 2020 онд 6 сарын 29-нд тийм секрет илүү байна. Эрхэм үндэс үзэгчтэй. Дотогийн бурхан дэмэр гэж байдаг бол тийм энигмаг харж үтсэнгүй. Чисээ дараад чи чиг дотоод устгахсан. Эмбриг дайбек алгашсан. МС дараг шифтэн дээр явж чадсангүй. За энэ цохилтын дунд готомшигтайгаар үхлийн амтыг мэдрэн энэ хүү тэмцээ ташигдж байна. Team Secret Victory. Гурван 6 тэмцээ. Ис.